Улс их хурлын дарга ихэнх гишүүдээ Монгол Улсын их хурлын гишүүн энэ их хурлын нарын 7 гишүүнээс 2022 оны 8 дугаар сарын 24-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг Улс их хурл 2022 оны 8 дугаар сарын 24-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгууллалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу төрийн байгууллалтын байнгын хороо 2022 оны 8 дугаар сарын 24-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулж хуулийн төслүүдийг зүйл бүрээр хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй саналлын томьёолол гараагүй тул Улс их хурлын гишүүндээ тогтох сөрөн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 дахь хэсэгт заасны дагуу хуулийн төслийн анхны хэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормын санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Хуулийн төслийн үзэл баримтлал агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр нэр томьёог жигдлэн холбогдох найруулгын засварыг хуулийн төслүүдэд хийж анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэндээ хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг эцэлэн баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.